Энэ бол хэддийн Фужи Мужийн үе ишэн уул. Улаан цай, үүлэн цайны үйлдвэрлэлийн чухал бүс нутгийн юм а. Жил бүрийн 3 дугаар сард цайны тарайланчд цайны навч төвж завгүй ажилтгаа. Намайг Ян Вэнчун гэдэг үе ишэн уулын уугул. Би 30 гаруй жил цай тарайлсан. Цайны модны завсар хооронд түр райпс тарайлж болохыг Ян Вэнчун нэг мэрэгжилтнээс сурчээ. Ургамлыг соловцуулж хоршиж тарайлах нь мянган муу цайны тарайланг химийн бордоо ашиглахгүй эко цайны хүрээлэн болгодог байна. Лео Хүн бол хөдөө аж ахуйн анхны шатны ажиллаар гүнзгий туршлагдсан судлаач хүн. Фужиэмужи 20 орчим жилийн өмнөөс Ши Жинпиний санаачилгаар мэрэгжлийн хүмүүс судлаачийг анхны шатанд очиж практик гүнзгийрч тарайчдын амьдралын бодит асуудлыг зөвцүүлэхийг урамшуулнд дэмжиж ирсэн юм. 2021 оны 3-р сарын 22-нд цайны хүрээлэн хамгийн үзэсгэлэнтэй цаг рапсын цэцэгч ид дэлгэрдэг үе. Яг ийм цагаар манад хүндэт цочин ирсэн юм. 2021 оны 3-р сард хятад улсын дарга Ши Жинпин Вэнчуний цайны хүрээлэнд ирж танилцжээ. Ши дарга өмнө нь Фужиэмужид 17 жил ажиллаж амьдарсан билээ. Ногоон бууц эргүүлж байсан юм. Биднес энэ ямар учиртай гэж асуухад рапсын иш сүрэл бол хамгийн сайн органик бордоо гэж хариулсан. Их сонин. Энэ архив чи олсон уу гэхээр нь тийм ээ гэсэн. Тан шиг их сургуулийн профессорууд ингэж анхан шатанд гүнж гэрч байна уу гэхээр нь тийм ээ. Улам мос ирч байна гэсэн. Ши Жинпин экологик хамгаалахын чухлыг ахин онцлоод нутгийн ард түмэн уул усаа хамгаалахад хүчин чармайлт гаргаж байгааг сайшаачээ. Тэрээр жуулчдтай уулзаж хаанаас ирснийг асууж ярилцсан юм. Өргөргийн дагуух ижил бүс нутгатан биологийн хамгийн олон янз байдлыг хадгалж бүрэн бүтнээр хамгаалагдсан газрын нэг билээ. Уйшан аж үйлдвэр бараг байхгүй. Нутгийн иргэдийн амьжиргааны их үүсвэр нь цайны тариалан цайны үйлдвэр юм. Тиймээс энэ нутгийн иргэд экологийн үндсийн түүний хайрлаж хамгаалтын ач холбогдлыг илүү эртээ илүү сайн ойлгосон хүмүүс ээ. Ийм цэвэр сайхан үзмж төгс нутагт амьдарч байгаадаа аз жаргалтай санагддаг. Бид их байгалаа хайрлаж, байгалийн хуулийг дагаж мөрдөх хэрэгтэй. Хүмүүс амтлан таашаан уух, тийм сайхан цай тарьж ургуулах учиртай юм.